Сайн байна уу? Та бүхэнд Хооллоль брендийн шинэхэн агшаасан будааг хэрхэн зөв бэлтгэж хэрэглэх гурван аргыг танилцуулъя. Нэгдүгээрт, хэрвээ та богино долгионы зуух ашиглах бол таган дээр тэмдэглэсэн тасархай зураас хүртэл бага зэрэг хуулаад ердөө 2 минут халаахад л хангалттай. Хоёрдугаарт, буцалж буй усанд халаах бол дээд утыг нь задлахгүйгээр усанд хийгээд 8 минут халаана. Гуравдугаарт, харин жигнүүрт халаах бол дээд уутыг нь бүрэн хуулж аваад 5 минут жигнэхэд л шив шинэхэн халуун будаа бэлэн болно. Манай бүтээгдэхүүн нь ямар нэгэн нөөцлөгч бодис ороогүй, зөвхөн сайн чанарын цагаан будаа болон ус ашиглан үйлдвэрлэсэн. Савлгааны хувьд олон улсын стандартаар баталгаажсан хүнсний зориултын PP5 савлгаатай тул өндөр хэмт тэсвэртэй халаахад аюулгүй. Тиймээс та будаагаа өөр саванд шилжүүлэхгүйгээр зааврын дагуу савтаа шууд халааж хэрэглэх бүрэн боломжтой. Хооллоль. Сайн хүнсээр сайхан амтыг.